Хөвсгөл аймгийнхаа төмөр булга суман дээр хүрэлцэн ирээд байна. Яг одоо бол бид сумын цахиргааных нь төв талбай дээр бол байж байна. За бид нар амралтын өдөр яваад ирсэн. Нутгийн ард иргэдтэй бол гэр хорооллоор нь явж байгаа уулзалтаа маш их амжилттай өрнөж байна. Энд бидний ярих гэдэг юм төр үр 2000 мөнгө хөршгөө гэж Чингүн Жав гэдэг энэ эрхэм хүн Монгол улсыг өнөөдөр бидний өнөөдөр амьдарч байгаа бидний ирээдүйд амьдрах бидний үр хүүхдээ газар жаргалтай амьдруулахын тулд амь насаа золиослон байж явсан юм аа. За бас хэрчээ одоо байдлын бүхий санаан дээр бас гардаг Монгол улсын багт аваад байгаа энэ эрхэм бас энэ улсын ард түмэн биднийг бол сайхан амьдраасай гэдгийн төлөө халуун ам бүлээн цус оорсод тэмцсэн юм аа. Тэгээ энэ өвөг дээдсийнхэн үргэлжлэн болсон бид нар өнөөдөр энэ манангийн бүлгэлд ингээд дарлуулаад ийм одоо сул дорой амьдрчээж бол яавч бол болохгүй. Тэгээ нутгийн төвөн бол хэлж гээд бидний одоо энэ зорж ирсэн энэ ажлыг бол маш их баярлаа. Залуучууд маань эх орон ард түмнийхээ төлөө ингэж манай нутгийн баатар хүүгүүчээ ингэж тэмцэж ирж ард түмдгээ уулзж байгаад бол баярлаа гэдэг зүйлийг хэлж гээд. За мэдээж иргэдтэйгээ уулзаа явж байгаа иргэд түмэн олон бас олон зүйлийг бидэнд ярьж хэлж гээд. За та нарын тавьж байгаа санал бол их зүг байна гэж. Ямар санал тавьж байна вэ гэхээр та нар бол иргэд биднийг өөртөө оролцооч, өөртөө сум ормотга хөгжүүлээч, удирдаач гэд ингээд явж байгаа ч нь бол маш их зүг байна. За мөн дээрээс нь мөнгөгөөр сонгуул хий гэж байгаа санал ч зүг байна гэдэг. Ийм одоо сан санаачлууд ард иргэд манад хөргүүллээ. За бид хоёр бол яг одоогийн байдлаар бол түрүүн автомат дарга маань хэллээ. Бид бол энэ гайхалтай өвдөөцийнхаа тий одоо хөшөөд урсгалын өмнө бол бид зогсож байгаа маа. Тийм учраас бид бол мэддэг. Тэгээд Монгол Улсын Баатар даваад орж замун дээрээс нь Шадар Ван Чингүн Жав гэдэг энэ олон хүмүүсийн одоо бүлээн цус халуун амиараа олж өгсөн тий хамгаалж үлдээсэн энэ газар нутгийг бол бидний өвдөөдс бидний үеийн залуучууд бид бол ингээд цааш нь хөгжүүлээд маш зүг авч явах ёстой. А гэтэл Монгол Ардын нам ардсан нам Монгол Ардын хувьсгалт нам гэдэг энэ намуудад бид одоо сүүлийн 30 жилийн хугацаанд Монголын ард түмэн өөрсдийнхөө амьдралаар тоглуулж болохгүй. Өөрсдийнхөө үр хүүхдүүдийг энэ худлаа ярьдаг Монголын төрөөс хулгай хийдэг нөхцөлд бол даатгаж болохгүй гэдэг энэ салыг ард түмэндээ тавиав гэж ард түмэн гэсэн үгнийг ойлгож байгаад маш их баяртай байна. Монголын ард түмэндээ одоо нийт хандаж энэ сум гэдгээр Хөвсгөл аймгийн нутгийн зам бол Монголын ард түмэндээ одоо Монголын ард түмэн номоо дөлгөөхөн байх бол цаг бидэнд байхгүй. Бидэнд айц гэж бод би. Гэхдээ айцаас илүү айдас гэж байдгиймаа гэдэг түмэн олон минь ойлгож одоо бүгднгийн одоо зөв замаар тэмцлийн зам руу урайлж байна. Тэгээд үнэн ба зөв нам бол дөрвөн төрлийн хувьсгалыг санал болгож байгаа. За эхний хувьсгал бол сэтгэлгээний хувьсгал. За бид бол ингээд сонгуулаар бол сандаа хөдөлгөхгүй байх тухай, замун дээрээс нь улс их орноо иргэдний өөрсдөө авч явах тухай энэ хувьсгалыг санал болгож байгаа. За хоёр дахь хувьсгал бол сонгуулийн хувьсгал байх учиртай. За гурав дахь хувьсгал бол хариуцлагын хувьсгал байх ёстой. Ягаад гэвэл энэ Монголын төрт гавсан лойерчдаас бид бол хариуцлага нэхэн тооцоо шалганаа. Харин төрийн удирдлагад явж байгаа шин залуу үеигээ бид бас хариуцлагатай байхыг шаардна. Хэрвээ хариуцлага алдах юм бол гурван ярын төр дэвшил болохгүй байх ийм боломж нөхцөлийг бүрдүүлнэ гэдэг ард түмэндээ бол өөрсдийнхөө бас үнэн ба зөв намын мөрийн хөтөлбөрөөс танилцуулга явуулж байна. За дөрөвд хувьсгал бол хөгжлийн хувьсгал байх ёстой. Тэрнээс Монголын ард түмэн 30 жилийн хугацаанд ардчил гарч ирээд 30 жилийн хугацаанд ингэж ядуу замун дээрээс нь ард түмэн уур бухимдалтай гудамар зурж өнгөрөхөд инээмсэглэлгүй. Би яг энийг юу гэж хэлэх гээд нөхөөр Монголын ард түмэнд өнөөдөр ажил алгаа, Монголын ард түмэнд өнөөдөр тий магадгүй бүр одоо юу гэдгийг эх орондоо итгэх төр улс таа итгэх итгэл одоо нэр хүнд гэж алга. Тийм учраас энэ бүх зүйлээс бол үнэн ба зөв номын залуучууд бид салгаж за зөв чигт нь ард түмнийг урайлна. Зөв чигт нь хамтдаа хөдөлнө гэдгийг бол хэлхэн зүйтэй болов гэж бодож байгаа. За дайсан гэдэг бол ер нь гадны дайсан, царай зүс нь өөр дайсан бол их амар байд юм л да. Хараа энэ бол гадных, энэ бол хятад, энэ бол Орос дайсан байна гэж. Гэтэл Монгол хилтэй, Монгол нутагт амьдэрсэн, тэгээд дотроос нь гарч ирсэн энэ урвагчд бол танигдхад бэрх хамгийн хэцүү дайсан байд юм бэ. Ард түмнийхээ эрх хэчгийг хойшон тавьсан зөвхөн амийн хувьдаан байцгсан энэ төрлийн төчөөс сална гэдэг бол тийм амар ажил биш байна. Гэхдээ энэ бүхэн хүмүүс их мөнгөтэй байна. Гэхдээ бидэнд үзэл санаа байгаа учраас ялхад бол маш төхөм. А яагаад гэхээр энэ нутгийн ард түм бол бүгдээрээ хилж байгаа юм. За бид бол ойлгоцсон. Ардсан нам ардын намынх нь дүнгийн тавьсан. Гэхдээ та нарыг бид энэ дээдлийн дарга нарыг дэмжихгүй байна гэд ойлгоод байна чи бас дутуу бодож чи. Одоо ерөөс суманд байгаа ардсан нам ардын намынхаа уулсуудыг дэмжихгүй байгаас эхлэх юм байна гэдгээ дор бүрдээ ойлгочлаа гэж бодож байгаа. Хамгийн сайхан байлаа. Тэ мэ? За мэдээж Монголын ард түмэн
бидэнтэй та бүхнийгээ нэгдхийг чин сэтгэлээсээ хүсэж байна. Тэгээ олон хүмүүс нэгдэж нийлж байж энэ ард түмний амьдрал бол сайхан болно гэдэгт энэ үеийн залуучууд бол итгэж байгаа. Тийм учраас бидэнтэй нэгдэж нийлхийг чин сэтгэлээсээ хүсэж байна. За баярлаа. Сайн байцгаана уу. Төмөр болгын сумын нутгийн зам болом нэ. Өнөөдөр үнэн баа зүүнмийн залуучууд эх орон ард түмнийхээ ирээдүй үр өвтгэн сайн сайхны төлөө Монголын ард түмнээ нэгтгэхээр төмөр болгын суман дээр ирлээ. Өнөөдөр Монгол хүн Монгол газар нутг дээр эзэн байдаг. Өнөөдөр Монгол хүн Монгол газар нутг дээр баян байдаг тийм тогтолцоог бид бий болгоё. Өнөөдөр Монголын газрын доорх бүх баялаг Монголын ард түмний өмч юмаа гэж үндсэн хуулиндаа заачаад Монголын дэрийг удирдах байгаа нөхдүүд нь өөрсдөө гэдэж үүдэх өөрсдөө баяжлаг тогтолцоог яг одоо халахын тулд үнэн боо зүүнмийн залуучуудтай та бүхнийг нэгтгэсэн хэмээн хүсэж байна. Бид одоо сонголтоон зүг хийдэг. Бид одоо хутлаа яриад хийдэггүй нөхдүүдийг хариуцлага дооцдог. Тийм тогтолцоо бий болгоё. Сонгуулийн замаар хувьсгал хийж 28 жил Монголын төрөөс хулгай хийсэн нөхдүүдтэй хариуцлага дооцъё. Эрх мэдлээс нь дуусан цаг тэдэнтэй хариуцлага дооцгаамархаа. Өнөөдөр улсын хурлын гишүүний дарахан ирэх, засгийн газрын гишүүний дарахан ирэх, Монголын дүр гарчаад өөрсдөө дарахан ирэхээр хамгаалаад улс орны ард түмний идэх ус, ард түмний идэх хоолноос хөвслөөд идэж хулгай хийж байгаа энэ нөхдүүдтэй эрх мэдлээс нь болж хариуцлага дооцъё. Нэг намын дарангуул тийм ээ, олон намын систем үүсчихсэн байхад энийг ер нь бойдуулах хэрэгтэй. Ерөнхий сайд урлын дарга хоёрыг бол огцруулах хэрэгтэй. Бүр олдс бүчгэд тавиад яах вэ? Тэгтэл ер нь муу. Та нар бол зөв бэ, та нарыг бол дэмжчих. Үнэн баа зүгээр үнэн хөдөлсөлт байна. Монголын төрөө сунгаа хэлсэн баян өвчнөр байдсан дуурчдын Монголын бүр уран уян ашиглах бай. Монголын төрөөс ингэж уусан бүх өнгийн хаал яана. Тэгээд шүүх шатны аюулгүй хариуцлага дооцож ингэж бидэнтэй хариуцлага дооцож Монголчууд өөрсдийн юм аа эзэн өөрсдийн юмдаа эзэн болох хэрэгтэй байна. Энэ сүүлийн 30 жилийн хугацаанд Монголын төрийн удирдсан нөхцөлөд ямар нэгэн дүгнэлт өгвөл ямар дүн тавих вэ? Нэг тийм сайн биш шүү дээ. Ажиллаа гэж бодохгүй. Би сэтгэл таарсан юм шиг. Тэр орон дээр хэлцээ. Амаа юу болохоос чит. Чи ийдсэн би ийдсэн гэл. Тэ? Тэрхүүл ажилтсан. Энэ Монгол Ардын нам ардсан намаас салгая гэдэг энэ санал хүсэлтийг ардлагдтай танилцуулга явуулж байгаа юм. Энэ бол таны хувьд. За таны хувьд ямархуу санаа оноо байна? Таны хувьд яг сүүлийн 30 жилийн хугацаанд Монголын төрийг удирдсан хүмүүсээ ямар дүн тавих уу? Хэрэг дүн тавья гэвэл. Муухан тавина шүү дээ. Хамгийн мууг нь л тавина шүү дээ бид нар. А тиймэрхүү байдаг. За, ах бидний үйл хэргийг ер нь юу гэж бодож байна? Ингээд ард иргэд нь өөртөө оролцооч аа гэхээр. Ба дэмжлэггүй яг бол ханарыг дэмжихгүй шээ, энийг дэмжихгүй. За. Сайхан зүтгээл эднэрийг л гарахгүй байхын төлөө юм хийгээ сайл гэж бодож байна. Шээ үгтэй тий. Ба ер нь бид нар ингээд хороолоорлоор нь яваад ард иргэдээ ингээд хайлт хийж зарцсан. Ингээд л уулзахгүй заадаг юм. Гарч бол айгаад байгаа шүү. Манай энэ бол одоо ардын нам бол нэр үн гэдэг дарамтлаж. Үнсэн морон утга Монгол ардын нам ардсан намаас салгаач. Аа энэ дээр ер нь ямар санаа оноотой сүүлийн 30 жилийн хугацаанд төрөлдөж байгаа нөхдүүд ямархуу одоо те ард түмний эрх шин төлөө үйлч чадвуу чадахгүй байна. Тэр бол өстой үнэн нөхөл болж. За сонгуульд л өөрөөсөө тэгэл бид нар ч одоо за би ч одоо тийм ярас үүсгэж байгаа юм аа. Тэгэхээр одоо сонгуулиар ч одоо нэг тааруун цаасаар одоо энэ манай энэ иргэдэг нэр үнэн тэрхинд балаар болж байна. Би тэрний төлөө одоо тог эсэлж бол одоо сүулт одоо бүр өөр яг гიშгч газар болчихгоо ярихч юм болчихгоо шүү дээ. Хоёр жил зэрэг байна. Нэг нь болох юм. Одоо ямар угаасаа 20 жил одоо ямар 30 жил ерөөсөө ямар ч ажиллагаа байхгүй одоо ерөөсөө энэ дээр одоо нэг хийх нэг айлт тосод байгаа тийм. Одоо би болдог бол баг 76 болоо баг энэ ард түмэн дотроос нэрийг сонгоод гаргаад өгсөд гэж хэлэхгүй хэлмээр санагдаад байна. Ард ирэлт гангадаг бол итэр одоо дээрээс гарах бол ямар ч боломжгүй болоод мэш одоо энэ дотор. Ерөөсөө би итгэл алга уу бас. Одоо би угаасаа энд
Ягаад худалдаанд барагд Монголд одоо ягаад төрчих гэж одоо бодоод байгаа ч юм. Монгол бүр тон ухаанаа зөв засах байна. Тэгтлээ гомдох гэж. Тэгэл тэгэл одоо юу нэг гарсан юм байгаамаа ингээд тэтгэлтэй. Одоо өртөл бас нэг хувь юм ад юм дэг ажил уусаа готой явжлаа. Тэгээ сая харин энэ ажилсан чинь гөр юм ярих дараа нэг нь гарч ирээд ингээд байж. Гөр явах үед энэ уруу намчад. Сайч ажиллаг баха. Дандаа. Харилгуугийн ялангуяа Монгол ардын нам бол одоо ингэж шарал ажиллах гол байх л да. Уг нь ажиллахгүй л байх л гэж л одоо ард хүмүүс бас яанаа итгээл. Итгээл ингээд одоо ингэ тэр их хурлын гişүү одоо сонгосон байх. Гэхдээ одоо би юу вэ? Ур бодох би хувьсаа бол үндэ миний санаа төрөхгүй л ажил. Тэгээд одоо ингээл хуваагдчихсан. Тий. 32-ын бүлэг, 33-ын бүлэг гэж хуваагдсан. Ингээд тийж хандаж яах. Тий. Төр. Тий. Амлаж анх гарч ирэхдээ юу гэж гарч ирлээ тий. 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 Тэгээ одоо энэ 20 онд та ер нь яая гэж бодож байна. Би юу? Тий. Юу гэсэн үг вэ? Одоо 2020 оны сонгуульд та одоо ямар улсуудыг дэмжиж? Бидний залуучууд бол ингээд улс орноо ягаад ард түмэн дундаасаа зөв улсуудыг нэр дэвшүүлж гаргаж ирээд ингээд энэ улсуудыг өөрчлөе гэж байна. Ерөөсөн тий. Манангийн төр гэдэг чинь бол Монголын дээр байгаа юм биш болчиход байгаа хэрэг. Энэ болохгүй байгаа нөхдүүд чинь гаргаж өгдөг нь энэ сум орнуудад байдаг нэг ардс нам ардын намын эгэлж ирийн гişүүд маань гаргаж өгчээд байдаг. Тэгэхээр бид нэр энэ сум орнд байгаа ард түмний эгэлж ирийн гişүүд маань ойлгооч. Одоо та бүгдийн сандлаар энэ эдэнгээ гараад Монголын чин баялагийг зөөгөөд дууслаа. Одоо би танаас нэг юм асуу. Оюу толгой таван толгой орд. Тэгэл Монголын алтуудыг ухаад байна л гэдэг газар нутгаа ухаад. Тэгээ эндээс орсон орлогоороо таны амьдрал нэг ийм ийм хийж яана гэж төр төсөг хэлв үү? Баахгүй. Харин тий. Тэгээ одоо яагаад ингэ ухаад байна. Тэгээд одоо яах вэ? Би одоо ямар ч байсан энэ залуучуудын энэ одоо танаа энэ энийг л одоо би дэмжлээ. Өөр хэрэгс над нэг би бол альц намын гишүүн биш. Мэддэг байв уу? Аа энийг мэднэ. Дээд дэх 24-р зууг дээр нэг үнэн боо цагаар нэвтрүүлэг гард. Тэрийг үзчихсэн үү? Үзнэ байна. Ер нь бидний зорж байгаа ямыг юу гэж бодож байна? Ер нь одоо ингээд бүгдээрээ л хамтраад энэ улс орныг өөрчлөе гэж би зөвлөв. Одоо тэгэл юм хийж чадчихвэл зөв үл яах вэ гү? Тийм ээ гарсан юм байх нь тийм. Бид нар гол нь оролц гэдэг юм хөө. Тий. Оролц л гэдэг. Одоо ард хүмүүс бол ямар юм итгэхэл байсан байгаа. Тийм ээ. Тий. Тийм болсон эдгэр ард хүмүүсийн хураа ийдсэн тий. Тий. Тийм л байгаа. За за. Эндэл юм хийгэл гарч ил юм хийх юм бол ард хүмүүс тэр яриа л дэмжин штеп мэдээж тийм ээ. Тий штеп. Тий. За за баярлалаа хөө. За. За. За тиймээс чи 200 юм биш тий. Тий 200 км. Бид тэрийг өмнө нь 100 км гаруйдсан. Эхлээд энэ сумын төмөр сумын эрэг төвчлөнээ. Тэр төмөр сумын эхлээд хатмагсан сум орнуудаасан бүгд төвчлөж байна. Сайн байцгаана уу? Эрхэм мөндөд төмөр сумын нутгийн зөвлөл минь ээ. Үнэн ба 100 намаас та бүхэндээ мэдчилж байна.
бид Хөвсгөл аймгийнхаа бүх сумдаар төрж ард түмэндээ бүгдээгээ нэгдэж байна. Үнэн ба зүүн өмийн залуучуудад зориг бий. Эх орондоо ард түмэн сайхан амьдрах учиртай бидний өвгөөдөөс халуун ам бүлээн тусаараа хөтлөсөн энэ хорыг бид сайхан амьдрах учиртай юм аа. Түүнээс биш түүний 30 жилийн хугацаанд Монголын ард түмнийг сайхан амьдруулнаа гэж амласан Монгол ардын ам ардчлан нь Монгол ардын урсгалаас салах цагийг төлөвлөжээ. Сонгууль бүрээр сайхан зүйл амлах. Сонгууль бүрээр ардын гэдэг амьдралыг сайхан болгоно гэж хэлжгээд дараад нь хүлэгдэх нөхцөлтэй хариуцлага тооцох ёстой. Өнөөдөр Монголын төр хариуцлага гэж алах. Эдсэн уусан бүхэн нүдэн дээр илхэн байна. Ард түмний амьдрал өрөөдж байгаа энэ үед энэ нөхцөл баян амьдрах ёстой ба. Тийм учраас саад нэг бинтээр ирэвэж Унун бараа цун амнаас 2020 оны сонгуульд нэг дэвшилж ирж хөрж байгаамаа. Бид таамгныг нэг дэвшилж, дэвшилж нэг төвөрлийн элчин барьцаа хүрэх байхгүй. Өнөөдөр Унун бараа цун амын залуучууд бид дөрвөн төрлийн хувьсгалыг Монголынхаа ард түмэнд танилцуулж өгнөө. Эхний хувьсгал энэ бол сэтгэлгээний хувьсгал юм аа. Хоёр дахь хувьсгал энэ бол сонгуулийн хувьсгал юм аа. Гурав дахь хувьсгал Энэ бол хариуцлагын хувьсгал юм аа. Өнөөдөр бид хариуцлагатай төлөө үйлсэн. Дөрөв дэх хувьсгал энэ бол хөгжлийн хувьсгал байх ёстой. Ард түмэн сайхан амьдрах нийгэм байх ёстой ба. Одоо улс орны амьдрал ямар хөө байна ах? Аа тэг жаахан барахан маягтай л болсон шүү. Барахан маягтай л угаасаа барах барахард байна. Өөр юм хөт. Тэ. Одоо хилж яриач өөрчлөлтүүд ингэдэг одоо. Энэ хоёр наамдгаа солигдсоо гараад аль нь ч юм ийхгүй байна шүү дээ. Одоо солигч үнц байдгүй юм шиг юм уу? Одоо бол яг Үнэн Батуу намын залуучууд одоо жишээлбэл бид төмөр улс сумаас бид сумаас эхлэхийг явуулж байгаа. А бид нар бол хин нэгэн гарч ирээл би улсын хурлын гишүүн болох гэж байгаа юм шиг. Тэ би бол бүгдийг чадмаар явуулж байгаа биш. Ард түмнийг өөрсдөг нь оролцооч. Одоо жишээлбэл ах одоо та хоёр хоёлоо одоо жишээлбэл энэ 20 оны сонгууд бол Үнэн Батуу нам дээрээс нэр дэвшээч. Бид одоо хин нэгийг нэр дэвшэхэд нэгч төрний дэнчин барьцаа хөрөнгө авахгүй гэдэг одоо жишээ нэг хилээд явж гин л тэ. Өнөөдөр энэ нөхцөл сонгуулаа дандаа мөнгөөр хийдэг сонгуулийг тийм учраас бид бол мөнгөөр сонгууль хийхгүй гэдэг ийм зарчимтай байна. Одоо жишээл Үнэн ба зүг намын батлахыг зөвхөн энэ одоо манай төмөрөд сумчны 21 төлөөлөгч тэ тийм ээ. 21 төлөөлөгч л өгнө. Өөр хинт ч өгөхгүй. Тэгээ гоож одоо таа намын батлахыг аммаар байна энэ жишээ нэгдчихээ нийлж гин гэсэн ямар ч хүн байсан бид батлахаа гэсэн. Гэх юм мэдчлээ ингэ явж байгаа. Тийм учраас та бүхний бас нэгдээсэй гэж үсэж чинь. Ер нь оюутлахаа таван толгойг ашиглалаа. Та бүхний амьдралд бас ачтаа тустаа юу болов ах? Ястаа мэдсэн. Бид нар тэл ирсэн л юм байхгүй. Тийм. Нодор хай сайр хэл юм бэлээ улс орон сайруулна гэсэн сайр юм. Өөрснөө сайр гэдэг юм биш юм уу? Тэрнээс одоо энэ ард түмэнд хэрэг болох юм байхгүй л байгаа даа шүү дээ. Тийм. Бид бол агуу түүх үхэ мэддэг одоо энэ яг төмөр улгсан бол Монгол улсын баатар даваад оржээ. Үлгийн нутаг тийм ээ. Тийм учраас энэ сайхан одоо тийм үгдээцээ халуун амь бүлийн цасаар олж авсан газар нутгийг бол бид бол ухуулахгүй байх. За хөгжил бол олон төрлийн хөгжлийн хувьсгалыг хий яагаад бид ер нь санал болгоё гэж байна. Ард түмэндээ бол дөрвөн төрлийн хувьсгал хийсэн байна. Эхнийхэн сэтгэлгээний хувьсгал гэдэг. За яагаад сэтгэлгээний хувьсгал хийдэг юм бэ гэхээр энэ ард түмэн ардын ам ардсан намыг дээш нь гаргаж өгөөд ийм үү. Гаргаж өгсөн тоогоор энэ нөхдүүд өөрсдөө баяжиж, өөрсдөө хөрөнгөжжээ гэж харж байгаа. А тийм учраас сэтгэлгээний хувьсгал. А хоёр дахь хувьсгал бол сонгуулийн хувьсгал. Өнөөдөр бид буу шийдэн бариад чагсаа тэмцгээс илүүтэйгээр сонгуулийн зарчим байна. Одоо яг бидний үйлчлж байгаа үндсэн үеийнхээ зарчмаар гэдэг нь хувьсгал юм байна. За гурав дахь хувьсгал нь хариуцлага хувьсгал байх хэрэгтэй юм. Та бол бас мэдж байгаа. Энэ нөхдүүд одоо идэж уусан гэж телевиз радиогаар ярьдаг. Ер нь идэж уусан болохоор ард түмний амьдрал сайхан болохгүй гоо. Та энэ тал дээр юу гэж бодож байна? Яг санал нэг л байна уу. Ард түмч одоо бид нар чи өөрснөө гараад өөрснөө ачдаг. Бид нар чи тооцдог ярьдгүй юм байдгүй юм шиг юм уу? Ярьсны нь аваач орчих юм шиг юм гэдэг нэг амаг юм байна. Айгаа сууж идэх гэж тахан болоо гэж. Амаг уу ярил юмд орчих юм болоо гэж бодож сууж идэх шээ. Тэнгэс би бол альч намын гишүүн биш үү? Тэгээ бос юм би бол. Угаараа яг юуг нь харж байгаа боломжтойг нь яг дугуйлд гэл юм. Одоо энэ дараа бас гайгууж магадгүй. Гайгууж магадгүй. Тэгэл бензиний үн нэмлээ тэгэл ялгаагүй бүх юм дагаал нэмчих юм биш тийм шүү.
тий одоо зайлын яг хүн жижигэн нэмэл гэж дагаад ялгаагүй энэ дэлгүүрийн чинь юм аа нэмээд одоо эзэн чигэр их 2500 болсон байна гол хөтл 1000 гараад авчихсан. Тэгээ бензин ч одоо 1600 мөнд байсан ч одоо 1800 гэж байгаа үстэй чи. 1800 болсон л шүү дээ литр. Ийм л байна шүү дээ ерөөсөө яг нэг манай сум байгаа байдал нь бол юм бэ. Эний чи ярьж хэлээл литрт хилж л байгаа юм. Аа засна гэж авдаа засах юм байхгүй баг байдгаар л байна. Улмал дордоо ингээл харамчлаа засах нь үдээ нөгөө бүр олон соголч гарга юм шиг. Мөгөт ах энэ улс их орныхоо төлөө хэр санаа зовж байна. Одоо тэгээд ер нь хилцүүл байна штэ ер нь нөлөөлөл тэгээд одоо сайжирн сайхан болгоно гэж би энэ тэгээ уусараа л одоо тэгээд баг Артын нам муха, ардсан нам муха гэж би энэ лугаа бүтгсээр байтал. Ард түмний хоёр хуваасаар байтал. Аха. Залуучууд нийлдэгдээд нь маниус чирэгдэл тэгэл одоо тэгэл. Та их орныхоо төлөө, ард түмнийхөө төлөө юунд илүү санаа зовж байна вэ? Эргүү үнэд тийм ээ. Аа тэгэл юм болох юм байх шээ. Аха. Тэгэд олон ор талуудыг ашиглаад одоо жишээлбэл таны амьдрал ямар өрөөгөөчтэй зүйл байваа. Тийм юм гэсэн болов яах та. Аха. Жишээлбэл таны амьдрал энэ орд газрыг ашиглаад одоо тий а ийм ачтай тустай зүйл болсон гэсэн ийм юм одоо ажиглагдсан уу? Яг тийм гэсэн сайн битгэхгүй л. Аха. Одоо миний амьдрал яг байна. Энэ болох нэг нь болохгүй болохгүй нэг нь болохгүй бол ч дээрээ удирч байгаа усууданд ад түмнийх амьдралыг л нэг жоохон хомсдолж явах шиг байна. Аха. Ерөөсөө л. Одоо өөр яах вэ? Сүүлийн 30 жилийн хугацаанд төв удирдах байгаа нөхдүүд Монголын төрийг хэрхэн удирдах вэ гэж та бүхэн ч Зарим нэг нь удирдах сэтгэлтэй хаа, зарим нэг нь удирдахгүй хувь арилын ашиг хонжих ус ус байна шүү дээ. Янз янз л байна. Бас. Тэр нь удаа нэг тал руугаа муухагаар нэг сайн нэг дараадаж болохгүй. Аа сайнэр нь бас мууг нь бас хаалцдаж болохгүй. Амьд та цагтай байгаа аав хүмүүд амьд та цагтай ч гэсэн. Тэгэхээр зарим нэгийгээ цэвэрлж, зарим нэг нь их удирдах зөвшөлтсөөр л өгнө ажиллаа явуулж байгаа бол хууль дүрм нь одоо үгүй. Ташаа бүрэн хэрэгжиж явах болов уу гэсэн бодол байгаад юм. Тэгээд сайхан сайхан юм ярьж гарц хачхал. Тэгээд яг ачаар дээр гараад ирсэн хойноо уул. Тэгээд эргэж харах чинь усууд чинь их ховорхон болчихвол. Тэгээд нэг их жоохон ихтэл идэв штий энэ сонсгол байхад ер нь батлахад шилжих юм аа. Одоо хүн ах дүүнэрээр нутаг одноро гол усаараа тэгэл дандаа мөнгөний л сонгол болсон шүү дээ энэ угаас. За нэг хүн нэг за энэ ч яг хэрэгтэй юм уу да дэмжидэ гэж нэг ард түмэн ярьсан мөртөөсөө яг сандаах болохоор тэгэл удаал байл гэж шүү дээ. Мөнгө мөнгөндөр л явчдаг болсон. Энэ талд бол яг батлагдаа үн тэгчийн гिच гэж хэлэх хэрэгтэй тэгэл ард түмэн иргэд өөртөө өөрөө өөртөө ганц эрхээ хэлэх боломж нөхцөлийг бол зүгээр нэг он зургийн нэг минут чүрхгүй нэг хугацаанд л ингээл гар үзэх зурх нэг юм дугуйлахт хэдий л амьдрал ингээл бохны алгачтай байгаа шүү дээ. Яг үн тийм ээ. Дөрөн жилд олдож байгаа нэг эрхэл сонгол шүү дээ тий. Эрхээ эдэл сонголтой гэж эрхээ эдэлх юм аа яг эрхээ эдэлж чадахгүй л байгаа яг яасан юм бол. Та олон ард түмэнд хандаж энэ саналаа мөнгөөр хөвлөдөхгүй байх тухай уриалж хэлвэл. За одоо тэгэл дөрөн жилд иргэн Монгол хүний иргэн болж байгаа хувьд бол нэг эрхээл зөв сонголтой хийж ирээдүйнхээ үр хөвгт хойрт амьдрах хэрэгтэй гэдэг нь өөдөн татахын төлөө
сайн сайхан болгохын төлөө ер нь сонголтоо зөв хийх хачаал гэж хэлмээр. За баярлалаа. Заах дамжилт төсөө. Чорныхон төлөө санаа зовж байгаа юм энэ газар нусыг яваад энэ байгалийн зөвхөн асуудлыг алдагдуулаад одоо газрынхаа алт мөнгөийг аваад гадаадд энэ чэйбл хийгээд энэ ард түмнийг бас энэ ард түмнийгээс монгол сэтгэлээс салгацаад байна уу гэж ойлгоод байна. Яах вэ? Ард түмний үг сонсож ав эцэг өвгдөлийн үгийг сонсож ихэр нь хутлал дийддик зуурчгуу тарихын гарсан байна гэж ойлгоод байна. Алсын санаа арга энэ ирээдүгийн ард түм энэ их орныхон төлөө амьяла цэвтэд ирсэн ард түм байх шүү дээ. Тэгээ одоо тэрийг чинь удаа утаан дарамтал одоо хүний үгийг сонсдог юм ахмадын үгийг сонсдог байдаг. Тэгээ одоо тэгээ тийм болоод тэгтэр энэ их орн маань эзэнгүй болчиход энэ миний бодлоо. Энд эзэн хэрэгтэй. Эзэн хэрэгтэй дээр зөв зөвчтэй юм хийдэг. Ард түм их орныхон төлөө малчит ард түмнөр хэдэн зуун жил мадар амд их орныг бичи шүтээд явдсан төвхтэй байгаад буруу хууль урагшчихад байгаа. Тэгээ одоо яах вэ гэхдээ энэ өөрчлөлт нь бүр аппаратаар нь бүр солих нэг цаг хугацаа болчихсон. Яг үн тийм сум орон нутгийн хүртэл энэ Монгол ард энэ ардсан намаас салгаж яаж бид бүгдийг салгаж яаж энэ аппаратаас юусо тэр ажил ч үнгэж байхгүй байл тэгээд л бүр шинчилж яаж юм өөр. Ингиж бодчихо. Тэгээ одоо тэрний тэр их хилэг олдог ардчм ойлгодог сэтгэлгээ хэрэгтэй. Яг үн тийм. Яа тийм бид бол ард түмэнд дөрөв дөрөнгөө хувьсгал хий гэж санал болгож байгаа. А тэр чинь энийх нь сэтгэлгээний хувьсгал. Ээ таны хэлээд байгаа. А хоёр дахь нь бол сонгуул ийн хувьсгал. А тийм. Гурав дахь нь бол хариуцлагын хувьсгал. А тийм. Дөрөв дахь нь бол ингээ хөгжлийн хувьсгал байх хэрэгтэй. Тэгээ одоо энэ нөхдүүдтэй хариуцлага тооцдог Монголын төр гэж алгаа шүү дээ тийм ээ. Оо ёс тооцохгүй байна ан тийм бай. Нийтээр угаса аппаратаар хуйлдаан тэ. Энэ бол ийм болсон байна. Ардын нам ардсан нам гэлтгүүд адилхан уралдаж идэхэл бодоод байна. Гэ тэгдээр ана хутлаа. Уурахад тэр ч юм уу чи нэгэнтэй тэмцэлдэд байгаа нэг сайн ажилчин хүмүүс харагдаад ажиллахгүй байгаа даа. А тэгэд Монголын ард түмнийхээ сэтгэлгээгээ тавчаад. Гэ одоо би энэ сайн сонсоод ингэж энэ чи зөвл юм гарч нэг энэ өөрчлөлт гарахгүй л одоо ирээсэ болохгүй. Яагаад гэвэл энэ чи одоо хичнээн хуулгаад өвгдөдийнхээ ахмадэдийнхээ лам хөргүүдийг алд устгала. Аахад одоо төрийн эсрэг гэж үтсэнгүүдгээ устгала. Энэ чи дан зугаасаа тэгэл одоо энэ арчил гарлаа гэхч анхын одоо тэр зоригт гэдэг хүн ингээд гарахчих чинь алдаг үлдээ төр эргүүлчихлээ. Ойлгодог хүн байдаг юм. Миний бодол бол тэгж байдаг. Лууга төр эргүүлэл тэрийг хүчээр авчиж төр эргүүлж байгаа юм байна гэж ойлгож байгаа. Тэ? Одоо зоригч гэдэг хүн үл одоо тэгээд хүний улс төрийн золиос болсон. Энийг хөндөж байгаа хүн байна уу? Сүүлийн 30 жилийн хугацаанд Монгол Ардын нам ардсан нам хоёр бол ээлжил төр өрсөн та мэдэж байна. Мэд. А гэтэл энэ ээлжил төр өрсөн нөхдөл мөрийн хөтөлбөрөөр хэрхэн хэрэгжүүлв ба? А хэрэгжүүл. Энэ бол худлаа ярь төрийн эрхэд гацхаал худлаа юм амлцхаал ачид дээр ерөөсөй биелж байгаа юм байхгүй. Ийм л. Тэгээ энэ ч одоо ирээдүйд энэ хүүхдийн төлөө их орныхын төлөө их сэтгэл зовж байна. Яг үнэн тий. Ерөөсөө ирээдүй ийм л байх юм бол энэ утга агуулгагүй байгаад байгаа. Ямар ч утга агуулга байхгүй. Ерөөсөө Монгол хүн юм аа, Монгол төр ёо, Монгол нутг юм, Монгол сэтгэлгээ ерөөсөө өвлөдөхгүй болчиход байгаа. Төмөр улсын бол бас онцлогтой. Монгол улсын баатар даваад орж гэдэг хүний өлгийн нутг шүү дээ. Тийм ээ. Арга баг. Энэ сайхан алдын нийтэд том сэхэт төнгүүд байсан. Ард түмнийхэн төлөө их орныхон төлөө чиг үнэтэй зүтгэжсэн. Энэ одоо сайхан сайхан улсууд байж та аль чиг орон аль чиг сум аль чиг захиргаа дахиад аль чиг нутг төр тэгэхэд одоо тэрний чинь алхамаар буруудуулаад тэгээ одоо би бүр өвгдээдээ сайхуулаад бодоод байна л дээ. Тэр лам хувирах гээл одоо өвгдээд бидний маань арга байхгүй ус ус авгийнхаа хэдэнгүүдийг бүрэн мөсөн устгачлаа шүү дээ. Тэгээ одоо энэ яагаад энэ одоо хилэнгдлийн мөнгө зөнгөгөөд л одоо ингэ ард түм буруу ажил хийж одоо өвгдээдийг алж устгахад ингэсэн хилэнгд лам хувиргуудыг устгахныхаа мөнгө зөнгөрийг өгөөд л эхэллээ. Тэгээд яагаад энэ лам юу төр яачаад энэ одоо шашин шүтлэг гэхэд яагаад өөрөө ирэх чөлөөгүй яагаад төр өөднө гарахгүй энэ
энэ сэтгэл гээ. Одоо хүн Монгол хүн ихийгээ эцгийгээ мэдгүй хана мэдхгүй ихэсгээ төрсөн ихэнгээс заяасан хүн байхад яг гад шоронд эзэн болж болтгүй юм. Ийм нэг асуудал. Энэ гад шоронд л эзэн болох юмсан. Үгдээдийг хүндүүлдэг сэтгэлээтэй. Үнэн мөнөөр л ажиллаж ад тэм үү. Ирээдүйд үр хөвгчийн төлөө ажилладаг төр байгаасаа л гэж боддог. Ахичны юу яах юм дий минь. Энэ нам чи ингээд байгаа одоо бид нэг ингээд буруугаа засаад бивийн лугаа буруугаа чи нэг лүгэ буруугаа чихээд тэгээ дундаа аваачиж хэрэгээ дундаа хийчихээд ингээ хуульд надчаа хоёр тэрсэлцээд байгаа биш хуульд идээд байгаа биш хардлага төрж байна. Ахичны үүд. За баярлалаа баймхаа. За. Тийм л байна. За бид бол ингээд залуучууд нэгдэж нийлээд их орно өөрчлөлт яа гэж байгаа. Тэгээд үнэн ба зөв нам гэдэг энэ улс төрийн хүчин байгуул. Та үнэн ба зөв цаг гэдэг нэвтрүүлэг үзчихээ гэж хэлж байна. Тийм үү. Сүүлийн 30 жилийн хугацаанд юу гэмдэ аха яа тавсаа. Ардын нам ардсан нам энэ мөрийн хөтөлбөрүүд нь хэрхэн биелэгдсэн бэ? Аа тийм биелэгдэх тааруул энэ даа. Аа. Одоо яг энэ яг төрд гарсан нь одоо өдөрлгүүд нь л их буруу байна гэж ойлгож байна. Тийм. Буруу болгож байна. Сумор нутагт байгаа зөв хүмүүс юм боёноор төрд гарчаад нөхдүүд төрийн мөнгнөөс төсвийн мөнгнөөс иддэг ийм тогтол цотол болчлаа шүү дээ тийм ээ. Тийм үгүй болчлаа шүү дээ бас. Аа сайн үү. Аа. Ардын мангал, ардсан мангал долоо дээрээр гарцсан дээр бас үү. Аа. Ямар ч ялгаа байхгүй гэж дүгнжин үү та. Тийм. Монгол ардын нам ардсан нам хоёрын одоо мөрийн хөтөлбөрийн хэрхэн биелэгдэж байна вэ? Аа нэг тал нь юм чи хаа нэг хиймрүүл толгох тийм хийхээс ихгүй л болчлаа шүү дээ тэгээд. Сайн байцгаана уу төмөр болгын сумын нутгийн зам алам мэнэ. Өнөөдөр үнэн ба зүүнмийн залуучууд бид их орон ард түмнийхээ ирээдүйн үр өвтгөн сайн сайхны төлөө Монголын ард түмнээ нэгтгэхээр төмөр болгын суман дээр ирлээ. Өнөөдөр Монгол хүн Монгол газар нутг дээр эзэн байдаг. Өнөөдөр Монгол хүн Монгол газар нутг дээр баян байдаг тийм тогтолцоог бид бий болгоё. Өнөөдөр Монголын газрын доорх бүх баялаг Монголын ард түмний өмч юмаа гэж үндсэн хуулиндаа заачаад Монголын дэргийг удирдах байгаа нөхдүүд нь өөрсдөө гэдэж үүдэх өөрсдөө баяжлаг төвтлцөөг яг одоо халахын тулд үнэн ба зөвнөгийн залуучуудтай та бүхнийг нэгтгэсэн хэмээн хүсэж байна. Бид одоо сонголтоон зүг хийдэг. Бид одоо хутлаа яриад хийдэггүй нөхдүүдийг хариуцлага дооцдог. Тийм тогтолцоо бий болгоё. Сонгуулийн замаар хувьсгал хийж 28 жил Монголын төрөөс хулгай хийсэн нөхдүүдтэй хариуцлага дооцъё. Эрх мэдлээс нь дуусан цаг тэдэнтэй хариуцлага дооцгаамархаа. Өнөөдөр улсын хурлын гишүүний дарга эрх, засгийн газрын гишүүний дарга эрх Монголын дүр гарчаад өөрсдөө дарга эрхээр хамгаалаад улс орны ард түмний эдхүүс, ард түмний энэ хоорондоо сумслаа тэмдэж хулгай хийж байгаа энэ нөхдөдтэй эрх мэдлээс нь болж хариуцлага дооцъё.